Hey guys, за өнөөдөр бүгдээ Solidity resource руу орох болно. За тэгэхээр хамгийн түрүүнд блокчейн хөгжүүлэгчийн бүлэг Mongolia Blockchain Developers Community-д оролцвол энэ анх баясгалан ментор бол амар гоё resource-ууд бэлтгэсэн байгаа. Blockchain Hackathon resources та ийш орох юм бол Google Drive орно. Тэгээ Google Drive дотор бол idea suggestions бас байгаа. Тэгээд Hackathon-ы survival guide бас байгаа. Гэтэ өнөөдөр бүгдээ technical resource тал руу орно. За technical resource тал руугаа бол яг бүх ер нь хакатонд хэрэгтэй бүх ресурсууд ер нь технологи тал руугаа байгаа. Тэгээд бидрийнх яг блокчейн тал руугаа гэх юм бол энэ доор learn methods Solidity болон юунууд бол байгаа. Энэ доор ethers-ийнх бас байгаа. Тэгээд яг Solidity сурахад ямар ресурсууд хамгийн сайн бэ гэж би өөрөө тодорхойлж байгаа вэ гэх юм бол хамгийн түрүүнд энэ Solidity by example. За энэ вебсайт нь яаж байгаа вэ гэх юм бол та хэрвээ ороод үзэх юм бол энэ бүх syntax, бүх Solidity-ийн өөрийн гэсэн фичерүүдийн одоо жижигэн тайлбаруудтай жижигэн example кодууд байгаа. Жишээлбэл одоо энэ first application гэх юм бол бүгд нэг counter гэдэг smart contract гэх юм бол энэ ингээд яг Solidity ингээд ямар чадвартай гэдгийг харуулах боломжтой байгаа. Буцах юм бол доош энэ gas price, if else дээр location-ууд нь хаах байх боломжтой вэ? Event, calling parent contracts болон creating contracts from a contract дотроо шинэ контракт үүсгэж юм уу тий ийм чухал Solidity-ийн одоо нөгөө фичрүүд байдаг smart contract-ийн тэгээд энэ дээр бол одоо код бичингээ энийг одоо resource-о болгоод кодо бичингээ одоо ингэ мэдгүй байх юм бол ийшээгээ шууд ороод хурдан асуултын хариултанд очих боломжтой. Би бол ялангуяа энийг одоо код дандаа хэрэгэлдэг smart contract бичих хэрэгтэй. Дараагийнх нь гэх юм бол энэ smart contract programmer гэж вебсайт YouTuber байгаа. Та хэрвээ ингээд бичлэг үзэж юм сурдаг байх юм бол энэ smart contract programming playlist руу орж байгаа. Энэ доор Solidity 0.8 гэсэн юу байгаа. Playlist байгаа. За энэ ингээд 77 бичлэгтэй. Гэхдээ та яг бичлэгүүдийг харах юм бол дандаа 4 минут, 3 минут, 1 минут, 2 минут гэсэн юутайгаа одоо duration тайгаа. Тийм болохоор бас өдөртөө бол яг бүгдийг үзэж чадна гэж би тодорхойлж байна. Тэгээд ер нь бол энэ дээр бол гэс бүх фичрийн талаар яг нөгөө Solidity-ийн программингийн талаар бүх юм байгаа. Цаашаа гэх юм бол та одоо тоглоом одоо нөгөө gamified tutorial гэдэг шүү дээ. Тиймэрдүү байх юм бол crypto zombies-ийг аюулаар орой. Би бол өөрөө хамгийн түрүүнд энийг хэрэгжилж ийсэн. Энэний бол одоо tutorial-д надад амар их таалагддаг. За окей. Хэрвээ та одоо бүх syntax тал руугаа ингэж нөгөө харж аваад ийм юмтай юм, тийм юмтай юм гэж мэддэг байх юм бол энэ learn x and y minutes гэдэг амар гоё resource гэдэг. Ийшээ ороод ер нь бол бүх юуг нь харах боломжтой. Бүх фичрийг ингээд гүйлгээд уншаал энэ юм бэр дээр нь бол хөөрхөн одоо нөгөө комментлсан guidance-ууд байгаад байгаа. Тэгээд хамгийн сүүлийн resource гэх юм бол Solidity тал руугаа ер нь юугаа хараарай гэж би зөвлөмөр байна. Доко хараарай, Solidity доко. Ер нь эхний ядаа нөгөө basic-ийг уншсан байхад бас боломжтой гэж үзэж байна. Илүү сайн ойлголт авч чадна гэж бодож байна. За окей, миний Solidity resource бол иймэрдүү байна. Эднүсийг ер нь мэдж байгаад бол яг таны Solidity-ийн асуудал гарч байгаа бол эднүс чинь их амар их тусалж чадна гэж би бодож байна. Окей. Дараагийн бичлэг хүртлээ. Bye guys.